Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Даваасүрэн эгчтэй арай. Тийм. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Аа, сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Аа, за. За, энэ өмнө танд шинэ байрандаа орон гал голомтоо бадрааж байгаад танд халуун баярыг хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж уянга тооцооны төвийн хаан банкны ажилчин Ринчин Бямба, Энх Амар, шүрэн тогтох Бат Жаргал Нандаа болон найз Бат Жаргал нараас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. Илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, боломж байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгаас хайртай, хамгаас эрхэм даваа сүрэн эгчдээ шинэ байрандаа орон гал голомтоо бадрааж байгаад танд халуун баярыг хүргэж байна. Шинэ гэртээ аз жаргалаа өлгийдөн ширхэг тоос нь хүртэл ерөөлтөө байг ээ. Гал голомтоо нь үүрд дөлөө бадрааж гэр тань үүрд энх амгалан байг ээ. Таны минь өссөн бие эрүүл байж эрхэлсэн ажил нь үргэлж манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Эгчдээ гэр бүлд нь аз жаргал, амжилт бүтээл, эрүүл энхэн норвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсье. Танд аз жаргал сайн бүгдийг хүсье. Эгчдээ хайртай шүү гээд дуучин Болдбаатарын дуулсан Дэлгэр найрын хоймор хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, баярлалаа. Хамт олонныхон танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За.. Халуун баярын мэндийг хүргье. Танд аз жаргал, эрүүл энхийн хорвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд Уянга тооцооны төвийн хаан банкны ажилчин Ринчин Бямб энх амаараа шүрэн тогтох Бат Жаргал Нандаа болон найз Бат Жаргал нараас илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна уу? Оо байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Баярлалаа. Та дээр бахархаж явдаг шүү. Бид богд нэг хамт болон боглоод ингээд жоох хугацаанд зөндөө их амжилт дээр ард хамтдаа гарсан та биднийхээ нэг нэгнийхээ энэ жаргал зовлон бүгдийг ойлгож хүлээж авч баяр болгон дээр нь хамтдаа байдагт баярлалаа. Баяр зовлон болгон дээр нь хамт байдагт баярлалаа. Та хэддээ эрүүл мэнд сайн сайхан болгоныг хүсэн ерөөе. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Аа, баяраа сайхан тэмдэглээрэй та. За, баярлалаа. За, маш их баярлалаа. За, та хэдийн бас ажил үйлс амжилт сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, маш их баярлалаа. Танд баяртай оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа.